Очиж гин, очиж гин. Хожих би яараагүй байхад хожигдох чи яарад яах вэ? <laughs> Найз нь очиж гин, удахгүй очлоо. Хөлсөө арчих цаасаа бэлдээ байж за яа. Удахгүй очлоо. Чамд жинхэнэ сюрприз байна. <laughs> Миний найз яасан? Жоохон сандраад байгаа юм уу даа? Арай ардын жоохон онгойчлоо. Жоохон айгаад байгаа юм биш үү? Жоохон сүрдээд байгаа юм биш үү? Яг манай айж бол манай чи машин бол айхгүй штэ хөшөө. Яа. Чиний машин өндөр байж болно, гэхдээ хурдан биш байж болно штэ. Яа. Чи бас овоо бас бэлдээд ирсэн юм шүү ээ. Чи олон хүнтэй уралдсан байж болно. Гэхдээ маяга барна гэсэн үг биш штэ. Гэхдээ энэ бол хотын зам биш шүү, Санжаа. Хөдөөний оффроуд аа, жинхэнэ эрчүүдийн зам штэ. Харин тий, зам хэцүү байж болно. Мань урдуурч орж хашин штэ. Аа. Мань бас баргийн хүнтэй уралдахад башин штэ. Санжаа бол эвгүй. Яагаад гэхээр би чамайг залуудаа бас дрифт хийдэг, драг хийдэг байсан те. Жинхэнэ нөгөө гудамжны уралдаанд бас хүч үздэг байсныг чи мэдээд байгаа шүү. Залуудаа гэж. За, окей. Чи тэр шууд тийм залуу хүмүүс биш шүү дээ одоо бол. За, тийм ээ. Мэдж байгаа юм дээ. За, эхлээд тэгээд нэг сануулж хэлэх нэг юм байна. Төгсгөлд нь ялагдсан нь нэлээ хатуу шийтгэлтэй байгаа. За. Тэгээд миний найз бол шийтгэл мэтгэл тоглоом тохууд даахтаа бол аюу сайн шүү те. Даац сайтай. Даац уу? Аа. Гайгүй. Гэхдээ би шийтгүүлэхгүй байхаа. Yeah. Don't worry. Dikembe Mutombo. Yeah. За. Тэгвэл явах уу даа, эхлэх үү? За, эхлэе. За, сайн уу найз минь. Тэгж мэндлээд байгаа тий. За, тавтай морил. Юутай? Тайван сайхан даа. Тэгэхээр хоёул ерөнхий дүрмээ танилцуулахад нийтдээ 5 сорилт бид хоёрыг хүлээж байгаа. Аа, зөвхөн нөгөө машины бярд тэнхээгээс гадна хоёулангийн ур чадвараар Skill ээ. Тий, skill бас шаардагдах учраас нэлээд сонирхолтой байх болов уу гэж бодож чинь. Тэгээд одоо хамгийн эхний сорилт бол машиныхаа хамар дээр 5 ширхэг аягатай ус тавина. За, тэгээд А цэгээс Б цэгийг туулахдаа хамгийн богино хугацаанд туулсан нь ялагч болно. А гэхдээ тэр 5 ширхэг аягатай усыг унгаах, нэг усыг унгаах юм бол 10 секундээр торгуулад явна гэсэн. Оо за. За их юу хэрэг баланс хэрэгтэй болох нь шүү те. Үгүй ингээ бодсон чинь би чи миний машины хамар чи өөрөө ийм юм биш. Яс болоо. За, тэгээд одоо аль нь яг яс юм дээрээ давуу тал болох нь уу харъя да тий. Тэгээ да. За. Би одоо бас сүүл хамгийн сүүлд Эверест явж ирсэн. Найз нь мань. Тэгээ яг энэ хувцастайгаа явж ирсэн байхгүй. Чи шууд Эверестээс буугаад ирсэн юм Тэгээ яг зүгээр арай эрэхтэй бүр яг энэ хувцас өмсөж ирье гэж бодоод. Тэгээ ирлээ. Тэгээ би чамд бэлэгтэй ирлээ. Оо за. Энэ Everest Base Camp 5364 дээрээс авсан юм. Оо. Түлхүүрний бас шүү за юу. Аа. Баярлалаа. За тэгээ миний найз чаддсан бол манийгаа хожоорой гэж. За. Эхлэх үү? За тэгээ. Окей, амжилт. Амжилт. Шоо дуда. Аа! Хүү хурдтай явж эхнээс цалихгүй шүү дээ. За. Секунд. За арайч. Фүү. Зүр. Энийг скотчлоод байж. Шалгана. Йоо, зөө. А нэг л унсан юм байна. Гүү энэ чи орж ирээ унсан шүү. Орж ирээ л унсан тий. Гэхдээ орж ирээ тавуулаач унаагүй нэг нь унсан гэхээр аймар юм аа. За эхний ялалт бараг чи авчижээ. За гүү л. Тийм баха би л ингэж явж чадахгүй байх. Миний машин бол Тийм хамар нь жоохон тэгш биш байгаа. Тэр л жоохон сул тал нь. Гэхдээ ямар гоё цэвэрхэн явбаа. Аа. 3 2 1. Би чамайг ингэж сандаргаагүй шүү, чимээгүй байгаарай. Тормоз, тормоз, тормоз. Ой, энэ орлоо ой. Унаач! Fuck! Ямар муухай урд ороод ирчээ. Хэд вэ? Жоон гიშгдэг байж. Ялчихсан уу? Хэдэн секунд хийсэ? Би хэд билээ? 24 секундээр юм уу? Яа, чи 24. Яа. За юу яа? Хөтлөгчийнхөө эрх мэдлийг ашиглаад дахиад нэг явчих би. Энийг эдитэлч. Тийм заваа. За ямар ч гэсэн Хөдлөлтөө жоохон удаа хөдөлч үү? Тэгсэн. Хөдлөхдөө нөгөө хаазаа мэдрэх гээд тэгээ нөгөө яг нөгөө огцом хөдөлчвөл уначихна гэж бодоод яг хөдөлгөөн дээр эхлэл дээр нэг 2 секунд бол ялч алдсан. 1-ээс 2 секунд. Хоёр дахиас нэлээд хичээхгүй бол ингээд нэлээд эвгүйтчлээ шүү. За яг тэг дараагийнх дээр гүйцнэ л гэж хичээе да. За амжилт. Дараагийнх дээр уулзъя. Чингис Премиум Пилснер ам сангав. За ингээд хоёр дахь сорилт дээр ирсэн байна. Энэ удаагийн сорилт бол хоёр тийшээгээ би бинийгээ татна. Бяртанхийгээ үзнэ дээ. Тэгээ дүрмийн хувьд гэх юм бол яг энэ харагдж байгаа конусан дээр татуулж байгаа машин хүрэх л юм бол ялагдсан тооцно гэсэн үг. Ерөөсөө ийм энгийн. Би бол яг хэн нь илүүрхэх бол гэж бол таамаглахгүй байна. Чи юу гэж бодож байна? За болоо штэ чи л илүүрхэх штэ. Яаж бодсон? <laughs> Битгий ийм бай өгш. Угаасаа чи хожино. Гүү чинийх чинь харагдаж байгаа шиг ийм даруухан амьтан биш байхгүй юу? Нөгөө нэг эхлэхэд хоёулаа гар барилдیں гэсэн штэ. Ерөөсөө яг тэр чинь л болсон заа яа. <laughs> Битгий ийм бай миний найз чи угаасаа хожино заа. Яаж чадсан хожино. А гэхдээ хожигдвол ёстой хогч штэ би. За. Окей. За амжилт. Амжилт. What the fuck? Ой, санаа. Би ерөөсөө гоё биш юм байна. Чи юу гоё мойго юу яриад? Э ямар ч гоё юм алга. Зүгээр галуул. Юу. Би улан сайн гიშгээл ах шиг байх чааваас. За. Ингээд 1-1 болчлоо. Айш. Зүгээр зүгээр ёо арайч тий бас тэр. Ингэж аймар алуулах гэж дээр. Энд гэхдээ яах вэ тэгээд энэ уул нь өвлийн дугуй юу? Тийм л шүү дээ. Бас ч гэж тий тийм л шиг байна тий. За. За сайхан байлаа. Сайхан шаалгалаа. Зүгээр чи өмнөх дээр нь бавсан шүү дээ. Ингээд тэмцээн ингээд сөөжлөөл явж шүү дээ. За дараагийнх руугаа явъя. Окей. Дараагийн сорилт дээр ирлээ. Тэгээд энэ удаад бас жолоочийн уран чадварыг арай сонирхолтой байдлаар сорих болно. Тэр нь яах вэ гэхлээр миний хувьд ч тэр энэ контентын хувьд ч тэр шинэ сорилт байгаа. 45 градус буюу машинаа ухарч байрлуулна. Гараж руу хийн зогсоол дээр тавина гэсэн үг. А гэхдээ зүгээр нэг ухрахгүй хоёулаа нүдээ бооно. За нүдээ боочихсон үед бид хоёр яаж баримжаагаа авч ухрах юм бэ гэхээр. Энэ чинь надад ууж идэхийг жоохон болж л та. <laughs> Яриад байгаа чинь. За. Энд контентын зураг авалт явж байна. Албаар за. Тэгээд бид хоёр яаж баримжаагаа авах юм бэ гэхлээр бид хоёр станцаар хоёр бүсгүй авчирсан байгаа. Тэр станцаар зааварчилгаа өгнө. Тэгээд онцлог нь тэр хоёр маань жолооны үнэмлэх байхгүй, машин барих тал дээр ямар ч туршлага байхгүй хоёр. Тэгэхээр ерөөсөө бид хоёрт яаж зааварчилгаа өгөхийг бол би бол мэдэхгүй байна. Тэгээд аймар сонирхолтой байх байхаа гэж бодож байна. За, окей. Чи эхэлнэ шүү. Яагаад? Чи сая намайг доромжилчхаад одоо болно, чи эхэл. <laughs> Чи сая энэ машинаараа намайг яав. <laughs> Одоо чи эхэл. За тэгээд нэвтрүүлэгтээ урьж авчирчаад доромжилж байсан надаар эхлүүлэх нь юу? <laughs> За, амжилт. Cheers. Cheers. Төлөө. За. Төлөөч шиг. Май гой зөвлөе заяа. 3 2 1 эхэлье. За. За. За дараа духарлаа. Дараа духарлаа. Эш миний муу найз ямар магараар. Шинэ Санжааг холдуулж болохгүй юу? Дахиад жоохон яваарай. За. Оо ваа оо. За тэгээ ухаарай. Зүүсэн зүүсэн. Тэгээ. Одоо дахиад жоохон зүүн доор, баруун дараад ухрая. Ухраарай. За тэгээрээ арсан. Би бүр ямар ч баримжааг болчлоо. Яа, өрөөлөө баруун талын дараад за тэгж байгаа жоохон. Үгүй ээ. А үгүй. Чигээрээ очихтой. Тийш ухар. Зүүн тийшээ дараа жоохон ухарч. А болсон. Хүү ямар эвгүй юм бэ? Үнэхээр эвгүй юм байна. Ингээд шууд баримжаа байхгүй болчихдог юм байна. Тэгээ тактикийн хувьд ерөөсөө нөгөө зааварлагчтайгаа уулзаагүй болохоор эвгүй юм байна. 3 2 1 эхэлье. За агшаа ухаарай. Ухарж байна, ухарж байна. Яваарай. Явахгүй байгаа юм уу? Тэгэхээр жоохон яв. За одоо баруун гар тийшээгээ дараад дараа зүүн гар тийшээ. За тийшээ зүүн гар тийшээгээ дараа. What the fuck? Зүүн гар тийшээ дараа. Туултанд дарцсан байна. <laughs> Оо. Оо хараал дэлээ хаана нэ? Ой. Зүүн гар тийшээ дараа. Зүүн гар тийш тултан дарцсан байна штэ. Аа за баруун юм байна штэ, тийм үү? Тийшээ. Юу болоод байгаа юм бэ? Яаса? Тийшээ дараа. За одоо яваарай хөлөөрөө. Угаасаа ийм байсан штэ. Урагшаа тийшээ. Аа? Урагшаа юм уу? Тийшээ зүүн гар тийшээ дараад урагшаа ингээд юу хаазаар урагшаа зүүн гар тийшээ дараад. Аа? Юу нэ? Урагшаа яв, зүүн гар тийшээ дараа урагшаа яв одоо. За окей. Дахиад жоохон. За. Ухар ухар. Дахиад жоохон. Дахиад жоохон яв яв. Одоо арагшаа чигээрээ ухар. Өрөөлөө тэшлээд арагшаа чигээрээ ухъя. За. Дахиад жоохон ухар ухар. За болно. Одоо өрөөлөө баруун тийшээ дар. Ээ бурхан, тийм үү? За. Өрөөлөө баруун тийшээ даръя. Йоо. Баруун дээрээ байна. Одоо оо зогсоорой. Өрөөлөө зүүн тийшээ дараад тэгээд хойш ухъя. Өргөлөө зүүн тийшээ дараад хойш явах. Чигээрээ гişээрээ. За болсон зогсоорой. Йоо ёо. Одоо биш үү? Өргөлөө баруун тийшээ даръя. Биш ээ, өргөлөө зүүн тийшээ юм байна. Тэгээд чигээрээ яваад чигээрээ наашаа хаацаа өгөөд яв. Урагшаа юм уу хойш юм уу? Урагшаа одоо хаацаа өгөөд урагшлаарай. Аа за. Тийм. Дахиад сайхан гიშгч. Тийм бараг хот орлоо. За болсон өргөлөө тийшээ одоо буцаад үүсээ. За одоо яг эх дээрээ ухаарай. За. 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 За болсон зогсоорой. Тэгээд орон зайн баримжаа алдагдчихж байгаа. Нөгөө хаана би шүү Улаанбаатарт яваад байна. Нөгөө нэг энэ машин чинь ингээ явж байгааг нь мэддэхгүй ингэж байгаа. Харин тийм үү тийм. Тийм. Урагшаа Яваад байгаа мó зогсоод байгаа мó мэдэхгүй тэгээд ингээ зүгээр ингээ авцсан тэгээд тэр нь жоох юу юм. Тэгээд манай зааварлагч баруун зүүнээ жоох ялахгүй байна. Бишээ баруун зүүн. Урагшаа бишээ хойш. Зүүн тийшээ дарцаад очи зүүн гээл бүр заг. Я баруун болгоо буцаагаад зүүн болгосон чинь зүүн гээд ах чинь гээд. Ийм л юм. Чамд энэ нүдэн болттой аягүй сонирхолтой байдаг байд юм байна те. Биш үү. Дараа нь туршиж үзмээр л юм байна гэж наахгүй. Хамтдаа үзэх. Замараа те. За яв яв. За ингээд дараагийн сорилт дээр ирсэн байна. Энэ удаад бол А цэгээс Б цэг хүртэл шорон зам дээрх drag race. Хамгийн гол нь үстэй. Тий хамгийн гол нь. Тэгээд энэ дээр бол яг чиний туршлага нэлээн гарах байх гэж би найдаж байгаа. Чи бол <laughs> хотод гэхдээ зөндөө ингэж уралдаж исэн боловч шороонд яг уралдаж исэн үү шороон дээр? Үгүй би ер нь уралдаж үзээгүй. За. Би бол drift race ч юм уу те. Нэг тиймэрхүү яг drag бол ерөөсөө амьдралдаа хийж үзээгүй. Нөгөө нэг юун дээр бол хийж исэн. Go kart. Go kart. Бас Need for Speed дээр хийж. Need for Speed дээр хийж исэн. Underground 2 дээр бол маш их хийсэн. За тэгээд бариан дээр хэн түрүүлж орох нь харъя да. Чи тэгтээ биш нэрээ. Тэгж байгаад барианд оронгуутаа нэг гоё дрифтийн skill ийг харуулчих. Аа тэгэл та. Тэ? Бас Тэгье. Аа жоохон цас манаргаа тэ. Окей. Амжилт. Амжилт. Болгоомжтой яваарай. За. 3 2 1 эхлэе. Ah shit. Оо харилаа. Вүү. Fast. Ah. Yeah. Yeah. Хэн орсон бэ? Ха? Хэн орчих? Йоо, тэгэхдээ зүрх гүн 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 гээд Аймар алтрж ирсэн. Аймар альтарлаа. Йоо. Энэ тэгэхдээ хашаа ямар эвгүй харагдав. Чи энийг харангуут урд асчиж байгаа. Тэгсэн. Яг ингэ сонирн болоо. Тэгээ би чиний жоохон урд гарцсан байсан шүү дээ. Тэгээ за ер нь яачлаа да бараг гүйцэгдэхгүй бах та гэж бодоо. Тэгээд хашаа нилээн дөхөж ирээд тэгээ жоохон айдас орж ирээд тэгээ ассан чинь Тэгсэн чи маань хажуугаар нь зүгээр ухаан мэдрэлгүй. ухаан мэдрэлгүй зүгээр галзуу юм. Чи тэгээ сая бараг тэр хашааны наагуур бараг ингэ. Дээ бүр тэр хүртэл орлоо шүү дээ. Би чи мөргөл мөргөл гэж бодлоо. Даатгалтай гэсэн гэж. Яа, нэр тийш даатгалтай юм чи шууд гусдаг байж. Мөргөл мөргөл гэж бодлоо. Энд бол гоё л явд юм байна. Аймар л явд юм. Сая гэхдээ ямар аймар үсэрч буусан гайгүй юу? А? Зураглаач ингэж шээ. Аймар дахиж суух. Би өөр яг чи урд ороод Ямар аймар хурдан юм бэ? Аа, за ямар ч байсан би ялагдчихсан те. Ялагдчихсан те. За тийм байна. Баяр хүргэе. За баярлалаа. Тэ амиа дэнчин 50 байж гიშгсэн чинь ингээ ялтанд чам хүргэлээ. Тэгэж байна даа, шүү. Галзуу амьтан байна шүү бас чи гэж байгаа. Орох чи шүү. Орох чи шүү бас. За, сүүлийн сорилт дээр ирлээ. Энэ л шийдвэрлэх мөч. Хэн нь ялах уу, хэн нь ялагдах уу, хэн нь шийтгүүлэх үү гэдэг энд л шийдэгдэнэ дээ. Game 7 үү? Yes. Сүүлийн шат гол устай жоохон нугачаатай оффроуд жоохон огцом эргэлттэй энэ хэсэг зам дээр хэн богино хугацаанд туулж барайнд хүрсэн л ялагч болно ерөөсөн. Окей. Тэгэл боллоо. Хоёулаа тэгээд шодоод шидчихье. За, дахиад нэгээр. За, нэгээр 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и. За би. За. За яах вэ? Гоо одоо чи л түрүүлээд яв. Яаж ч утсан. Хожчихоод хожигдох чинь шүү дээ би сая. За. Окей. За, амжилт. За. За, шууд шил арчигчаа ажиллуулаад эхэлнэ. Бэлээ. 3 2 1. Одоо бол хайрг үзнэ. Твэ. Йоо. Йоо. За, хэд болоо? Николас Кейжийн тоглосон машин хулгайлдаг киног мэдэх үү? Мустанг хулгайлдаг. За тий. Тэр киноны 60 секундэд амжиж юу? Тэгэлгүй яах вэ? Аа. Чи хэд гэсэн бэ? 56. 56 гэсэн үү? 50 лээ. Ямар ч 60-аас өмнө зэ. Яа. Сая жоохон дахиад тавихгүй ч. 54 56 юу? Минийх тэр хавьцаа. За. Nice. Чи тэгэхдээ үнэхээр гоё орж ирлээ сая энэ дээр. Би сая баг хүүш намайг түрүүлчихэж байгаа юм биш үстэй гээд. Гайхсан. Тэгээд миний хувьд бол яг энэ зам дээр яг дээд рекордоо сая бол хийсэн байхгүй. Аа. Тэгж байж л чамайг арай ээж дийлнэ шүү Маа сая бас мэдрэл юм шиг л үзлээ л дээ. дээ. Хүний машин шиг л юм. Хүний машин шиг яа. Чи наад үгээ дандаа хэлдэг баг тий. Би Баяраагаас сурсан юм бол. За, ингээд дуусаа юу? Ингээд дууслаа, бүх юм дууслаа. За. Ингээд шийтгэлийн цаг боллоо. Явцгаая. За. Окей. Биш, би яг 60 секунд үү? Тий, 60 секунд, 60 секунд. Бүх камера, бүх бичлэгүүд байгаа. За. Ялчгүй 60. За, ингээд бид хоёрын энэ удаагийн сорилт энэ хүрээд өндөрлөж байна. Маш сонирхолтой энэ тэнцвэрхэн өрсөлдсөн гоё дугаар боллоо гэж бодож байна. Тэгээд чиний сэтгэл одоо яг төрж байгаа мэдрэмж яг юу вэ? Хятад машин л авмаар байна гэж. Гоё штэ. Би яг амьдралд анх удаага яг ингээд жинхэнэ машинаар унтаж үзлээ. Сонин байд юм байна. Гоё юм байна. За, юу яа? Одоо гоё дууссан юм чинь, бүх юм дууссан юм чинь, жолоогоо бариад дууссан юм чинь би гоё чамайг гоё. Ам нэлээд цангасан баг. Хоёлаа нөгөө Формула 1-ийн шиг хэмжиж байгаа. Тэр гэж. Тэгэхээр дайли, шар яригээ дайлаа гэж бодож чинь. Тэгээд яг ингээд дууссаны дараа ингээд сайхан шар ариг уух чинь айгүй гоё гэдэг штэ. За, cheers. Дуртай болоод байгаа. Тэгээд өнөөдрийн сорилт шоуг ивент тэтгэж бас хамтран ажилласан хүмүүстээ бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд Чингис шар айргийн хамт олондоо баярлалаа. Тэгээд мэдээж хэрэг XM, за мөн МИГ даатгал те түрүүн жизэн дээрсэн даатгалтай юм чи яад ингэж гэсэн МИГ даатгалынхан байгаа маш их баярлалаа. Тэгээд бид хоёрын хамтдаа ингэж унаж өрсөлдсөн энэ хоёр машиныг маань авчирсан хоёр газартаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бодоо Авто Трейд болон Royal Motors-ын хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд чамд ер нь аль нь таалагдав? Чи сая энэ хоёр машины хүчийг сорилоо гэсэн үү? Миний бодлоор энэ хоёр машин л хоёулаагийн хүчийг сорих шиг боллоо. Хоёулаа энэ хоёрыг нэг 50% л ашигласан. Мань бол тэгсэн гэж бодож байна. За, сайхан цаг үе энэ түрээд дуусч байна. Одоо ингээд миний хувьд бүр сайхан цаг, найзын минь хувьд их гунигтай цаг эхлэх гэж байна. Ингээд шийтгэл рүүгээ явъя гэж бодож байна. За, юу юм бэ? Бэлэн үү, найз минь? За, бэлэн бэлэн. Урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн найздаа маш их баярлалаа. Шийтгэж байгаад уучлаарай. За, ингээд эхэлье. За, яах лээ? Нүрээ наагаад 3 секунд ингэж. За. За. 1 2 3. И. Оо, за өөрөө угаасаа. За, болсон 1 2 3. Хүш чам зөхөд байгаа юм шүү. Чи нэг аймар тийм cool харагдаад байгаа юм. Халууны баярт орох гэж байгаа юм шиг cool харагдаад байгаа юм. За, ингээ болсон. Энэ түрээ дууслаа. Тэгээд ямар ч байсан маш сонирхолтой, маш гоё. Сонирхолтой байна уу те? За, яах вэ? Би ажигдсан бол чамайг дүүрэх байсан юм даа л гэж санаа амаръя да тий. За, тийм дээ. Тэгэхдээ сайхан байлаа, сайхан байлаа. Ямар сайхан. Би хожсон бол тий. За, nice. Nice. Хүний модортой тий гурилдсанаа сэтгэлийн бас дахиад авах гээд байгаа юм яагаад вэ тий. Оо. За, окей. За. За. А, болчихсон юм уу? За, гоё нэвтрүүлэг байд юм байна. Баярлалаа. Баярлалаа. Урилга авч ирсэнд маш их баярлалаа найз. За, тэгээд амжилт хүсье. Дараа дараагийнхаа хүмүүсийг дандаа ялаарай миний найз. За, 1 2 3 явсан. За, 1. За, окей. Хай. Жоохон Миний найз яасан жоохон сандраад байгаа мó? Арь жоохон сандарчлаа. Уралдаантай Fast and Furious яг кинон дээр чи яг уралдахын өмнө гоё хүүхнүүд пак пак алхаж гарч ирсэн те. Ready? Аа тэгдэг үстэй. Бэлэн үү? Аа. Тэгснээ ингэснээ. Пак гэл. Тэгснээ ингэж мингэж хараад байдаг. Аа за эхэлсэн шүү. Хоёр машин хоёр за тавьж. За ингээ гурав дахь дублээ явж байна..